Монгол улсын одоо хэтийн хөгжлийн алсын хараа 2000 гээд тийм хөгжлийн баримт бичгийг бид нар баталсан. За энд одоо хөдөө аж ахуйтай холбоотой 50 гаруй заалт байгаа юм л да. Эрчимсэн хөдөө аж ахуй хөгжүүлэх. За хөдөө аж ахуйн үйлдвэрлэлд нөөцийг бүрэн ашиглах ногоон эдийн засг ухаалаг хөдөө аж ахуй хөгжүүлэлт юм. Энэ чиглэлээр одоо заасан заалтууд одоо бас энэ хөтөлбөр төлөвөө батлагдаад бас хэдэн жил болчихлаа, 3-4 жил болчихлаа. Энэ чиглэлд одоо ямархуу ажил хийгдэж байна. Бид энэ алсын хараа 2050 гэдэг энэ одоо хөгжлийн загвар энэ материалаа ер нь ярихгүй ашиглахгүй байгаад байгаа санагдаад. Хөдөө аж ахуйд ямар одоо ажил хийгдэж байна гэж энийг нэгдүгээр асуух гэж. Хоёрдугаарт нь энэ хөдөө аж ахуйд энэ Монгол улсын өөрийн хөгжлийн зардал бол асар хөндөр байдаг. За энэ дотор хөдөө аж ахуйн одоо хөгжлийн зардал бүтэемж бол их юм уу? Одоо нэг гаагаас нэг 8 центнер ургац авдаг. За тэгээд нэг хондоос нэг 10-15 кг мах авдаг. Тэгэд энэ бүтэемжийг нэмэгдүүлэх энэ хөгжлийн зардлыг багасгах чиглэлд одоо энэ ямар ажлууд хийгдэж байна гэсэн хоёр дахь асуулт. Гурав дахь асуулт бол юу гэхээр энэ хөдөө аж ахуйд бол энэ даатгалын системийг нэвтрүүлэх асуудал бол их чухал байна. За энэ чиглэлд яг бодиттой ямар ажлууд хийгдэж байна гэсэн нэг ийм асуулт байна. Дараагийн асуудлын хөдөө аж ахуйн корпорацийн 86 орчим тэрбум төгрөгийн үр байх хэрэгтэй. 90 тэрбум байна уу. Энэ үрний одоо бодлолт барагдуулах ажил ер нь цаашдаа үр барагдуулах чиглэлд ямар ажлууд хийгдэж байна? Ямар эрсдлүүд байна? Энийг хэлж өгөөч. А төгсгөлд нь энэ элеваторууд одоо социализм үед одоо байгуулсан элеваторуудын яг одоо сэргээ засварлахаас асуудлууд ямар байна? Нийлэн олон газрууд элеваторууд байх шиг байгаа юм. Баруун хараа интэрт олон жил ашиглалтгүй болсон сая ашиглалтанд ороод ингээ явах шиг байна. Дарханд нэг 3000 тонны нэг элеватор гээд одоо зас нь барьна гээл ингээл яваад байдаг л байсан. Тэгээд энэ ажлыг одоо эхлүүлэх энэ жилээс эхлүүлнэ гэж хэлсэн. Энэ ажил ер нь ямар хөө байдалд? Ямар төвшөнд байна? Ийм асуултуудад хариу. За Хянгагийн болорчлон сайд хариулъя. За Батэрдэн Батмөр гишүүн хөдөлж бол ямар ажил хийж байна гэж асууж байна. Алсын хараа 50 хөтөлбөртэй холбоотой. Ер нь 2023 оноос одоо газар тариалангийн сэргэлтийн жил гэж хүнс үдэ ажхуй юмнаас зарлж байна. Мөн одоо хүнсний хангамж аюулгүй байдлын тухай 36-р тогтоол гарсныг мэдж байгаа. Хөдөө аж ахуй хүнсний чиглэлээр 1.7 тэрбум төгрөгийг 4 жилийн хугацаанд одоо зарцуулна. Зөвхөн энэ жил гэхэд хөдөө аж ахуй хүнсний компаниудад 135 тэрбумын зээлийн хүний зөрүүг олгоно. Энэ бол 982 тэрбумыг энэ 2023 онд хөдөө аж ахуй хүнсний чиглэлийн компаниудад одоо зээл олгохоор арилжаалчааны 10 банктай, Монгол банктай гарын бэрхшээл зураад ажил эхлээд төрүүлсэн зээл аваад эхэлж байна. 23 оноос үндсэндээ хөдөө аж ахуйгаа сэргээх цогц бодлого эхэллээ гэж ойлгож болно. За энэ хөдөө аж ахуй сангийн өөр баргалуулахаар юу хийж өгнө гэж асуулаа. Хөдөө аж ахуй сан бий хэлсэн түрүүнд өглөг авалга нь 200 тэрбум болсон. Аль ялна? Энэ байдлаар сан гээд яваад байж болохгүй байна. Болохгүй боллоо. Өрийг учир карпас болох ийм хуулийн төсөл орж байна. Санд өртөө компаниудыг иргэдийг Монголын одоо мэдээллийн санд тусгаж өөрөөр хэлбэл хар дэвтэрт зээлийн хар дэвтэрт одоо бүртгэж ажил хийж байна. Ингэснээр бас нилээн өөр одоо сүүлийн үед барагдлаа, барагдаж эхэллээ. А түүнээс гадна энэ 7 оноос шилэн болгож өртөө иргэд аж ахуйн нэгжүүдийг одоо шилэн болох үйл ажиллагаа эхэллээ гэж хэлье. За элеваторын хувьд одоо угтаал, сэлэнг, дархан, хөтөл гэд 4-5 гатар
нийт 175 сая тонны одоо Элбаатартай. Зарим нь бол ер нь ихэнх нь социализм үеэс уламжилж ирсэн Элбаатарууд байдаг. А энэ дээр бол засвар үйлчлэгийг бол жил болгон одоо урсгал засварын зардал гарч хийж явдаг гэдэг хэлье. За сэн томын бодлогоч болов 83 бодлого төлөлтийн газрын дарга. За Батамур гишүүний асуултанд нэмэлт хариулт өгье. Тэгэхээр хөдөө аж ахуйн салбарын бүтээмжийн чиглэлд бол энэ хөдөө аж ахуйн салбарын бүтээгдэхүүний үнийг одоо тогтвортой байлгах зорилгоор үйлдвэр технологийн паркуудыг барих энэ ажлууд бол Алсын Араа 2050-50-д бол тусгагдсан. За энэ хүрээндүүд нар баруун зүүн бүсийнхээ үйлдвэр технологийн паркийг Ховд Орнууд аймагуудад за Төвийн бүсийнхийг Дархан Уулын аймагт хийхээр ингээд төлөвлөлөө тодорхой хэмжээний ажлуудыг хийж байна. За мөн түнчлэн газар тариалангийн үйлдвэрлэлд гаагаас гарах нэг жургуцын хэмжээг нэмэгдүүлэх чиглэлээр олон арга хэмжээнүүдэд зохион авч хэрэгжүүлэх тухайлх юм бол техникийн шинжилгээ хийх, зохи төвшөнд хэрэгжүүлэх, за үрийн шинжилгээ хийх, дотооддоо үр үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх гэд олон үйл ажиллагаанууд байгаа. За энэ ажлууд дээр бол тодорхой хэмжээний акс дэвшлүүд гарч байна. Бид нар бол за Дархны Элбаатарын 36 мянган тонны элбаатар байгаа манай сангийн мэдээлд. Энийг бол үйл ажиллагаа нь ерөнхийдөө бид нар хүлээж авснаас хойш төдийлөн ажиллаагүй. Одоо тодорхой хэмжээний засвар үйлчилгээ хийгээд өнгөрсөн жилээс бас бид нар будаа авах хадгалах энэ ажлуудыг эхэлж байгаа. Тэгэхээр бол цаашдаа одоо хэвийн ажиллах нөхцөл нь бүрднэ гэж харж байгаа. 3 мянган тонн биш 36 мянган тонны элбаатар байгаа Дархан дээр. Энэ бол тэгээ засвар үйлчилгээ нь явж байгаа. За даатгалтай холбоотой гэх юм бол тариалангийн даатгалын тухай хуулийг боловсруулад явж байгаа. Энэ ажлыг энэ хуулийг бол одоо энэ хаврын чуулганаар чадвал өргөн барихаар ингээд ажиллаж байгаа. Тэгээ ингэснээр бид нар бол тариалангийн үйлдвэрлэлийг эрсдлээ хамгаалах бас томоохон хүчин зүйл болно гэж ингэж харж байгаа. За Багийн Батамур гүшүү. За энэ хөдөө аж ахуйн даатгалын хуулиа одоо яаралтай оруулж ирнэ вэ? Энэ бол маш их чухал хууль шүү. Энэ дээр их онцгой анхаарах хэрэгтэй. Энэ Дархан Уулын аймагт энэ Малын Удмын сан гэдэг нэг одоо байгууллага байгаа. Энэ одоо хөдөө аж ахуйг эрчимжүүлэх, ялангуяа эрчимдсэн одоо мал аж ахуйг хөгжүүлэх маш их үүрэг оролттой. Тэгээ энэ дээр одоо тэр өргөтгөл энэ төр гэдэг юмнууд нь хийгдэх ёстой. Ямар бодлого барьж байна? Одоо цаашдаа энийг одоо бэхжүүлэх, энэ чиглэлд одоо юу хийх вэ гэж. Дараагийн асуудал одоо энэ Монголд одоо хамгийн тул говцсан асуудлын нэг бол энэ мал эрүүлжүүлэх асуудал. Тэгээ энэ бол эдгээр яриад байгаа нөхөр энэ корпорацийн үйл ажиллагаатай холбогдол ингээд цаашаа явна л та. Энэ чиглэлд одоо ямар бодлого байна аа? Энэ ер нь бол энэ хөдөө аж ахуйн одоо хөгжил бол ер нь уул уурхаатай дүүх үз. Ажилч энэ гурван л одоо бодлого байгаа шүү дээ Монголын хөгжлийн гол одоо гарц бол. Тэгэхээр энэ дээр одоо энэ шинжилгээний технологийн олдтыг нэвтрүүлэх гэдэг мат. За цэн гомын болорч болов 83 бодлого төлөлтийн газрын дарга. За малын удмын сангийн үндэсний төвөгж Дархан Уулын аймагт байгаа Хонгор суман. За энэ бол үйл ажиллагаа нь бас ерөөхдөө анхнаасаа төлөвлөлттэй нэлээд өргөн хүрээтэй төлөвлөсөн. Гэхдээ бид нар ямар ч байсан төлөвлөсөн хийх одоо үндсэн бүтээн байгуулалтынхаа 80 орчим үеийг бол бүтээн байгуулалтын хийцсэн байгаа. За одоо бол өнгөрсөн жилийн төсвүүдээр арга хэмжээнүүд явсан боловч одоо шинээр хөрөнгө оруулалтын асуудлууд байхгүй гэдгээр хасагдсан. Цаашдаа бид нар бас гүйцээж барих тодорхой хэмжээний асуудлууд, барилгын асуудлууд байгаа. За ер нь бол удмын сангаар дамжуулаад бид нар малын үржил өгсөн, үйлдвэр өгсөн сайжруулах татвар. Энэ хамгийн сайд дамжны өгшөө судлаа суугаараа. Олон арга хэмжээнүүдийг авж байгаа тухайлх юм бол энэ сайн чанарын малын одоо хөлдөөсөн үрийг хадгалгалж зохиомжтой хэлтүүлэг хийх ажилд бол энэ хувийн үржлийн нэгжүүдтэйгээ хамтраад малын удмын сангийн үйл ажиллагаа бас тодорхой түвшинд агцтай байгаа. Одоо өнгөрсөн жилийн түвшинд төвд газар тариалангийн бүс нутагт байгаа малынхаа за цэнг гомын болорч чулуун дарах гүцгээ хариулъя 83
За мал өрүүлжүүлэх тал дээр их юм бол энэ хүнсний ангамжийн талбар зарим арга хэмжээний тухай 36 дугаар тогтоол тодорхой хэмжээний бас заалтууд орсон. За үүнтэй үүнийг хэрэгжүүлэх хүрээнд бол тодорхой санхүүжилтүүд туссан. За энэ хүрээндээ бид нар бол энэ жилийн түвшинд одоо мал эмнэлгийн ерөнхий газраа дамжуулж малын одоо энэ вакцинжуултын ажлыг урьдчилан сэргийлэх харах хэмжээнд тодорхой хэмжээний төсвийн хүрээнд худалдаа авалтуудаа хийгээд вакциныхаа технологи ажлуудыг цаг хугацаанд нь хийхээр төлөвлөж ажиллаж байна. Цаашдаа одоо энэ малын эрүүлжүүлэх чиглэлд бид нар дотооддоо вакцины одоо тодорхой хэмжээний шугамыг оруулж ирэх, за үйлдвэрж болох одоо вакцины хувь хэмжээг нэмэгдүүлэх, биологийн шинжилгээний тал дээр бас тодорхой хэмжээний төслүүдийг олон улсын байгууллагууд дотор хэрэгжүүлж байгаа. За энэ хүрээнд бас тодорхой ажлууд явж байгаа гэж хэлье. За зочид танилцуулъя. Гадаадын иргэн хариутын газрын агаарын замын болон бонд хариуцсан газрын албан агшны төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За та бүхэнд ажлын амжилт хүсье. За асуулт хариултын цаг 4 гишүүн